Хүүхдүүдээ, Бамбрийн YouTube хуудсандаа нэгдэж, Монгоор хүүхдийн киногаа хүлэн авч үзээрэй. Хүсэлийг хэрсэн шамтрахгүй Хүсэл мөрөдийн хон төлөө рагша Харах үйс үдрий табан тонч Гэрэл нарны цүхант да Сэлбэ үндүл түргүүд Супер батран байж адна Ганшиг дүлзэх бидний нүхөрлөө Монгар жадулдийн төлөө рагша Сад бардаг табан тулч бүгдэг ядна Хүрдэн цэг хэцгардуу хэцгардан бид бүгэд Хүргэд бидэн бай Монгард хүсэд мөрөөдөөн цэрдэн түлөө Урэштэм үтхэй олдан хурла Домоглүүгий хүчийг сирэцхэй мөрөөдөөд Хүсэр дүрэг шэн юрдүүн цүү Урэгша Сүнс хүлэглэгч. Өршөгөрөө би хуучин машин болохоор ярах хэрэггүй дээ. Йоо. Энэ одоо юу вэ? Хурдан тасцаарч, хурдан гүчийн араас явах хэрэгтэй байна. Болохгүй. Энэ бол Вектрасели үндэс. Цавчвал цэрлэл хүртэн шүү. Битгий залдаад байгаарай. Болохгүй. Бид бол Дестро эзэнтний тушаалыг биелүүлж байгаа шадар цэргүүд. Шидэт мод байлаач гэсэн. Бидэнд цаад болол өршөхгүй шүү. Одоо байж. Вектрасел. Йо? Тэд болоо. Энэ хорвоод ихэл найдвар түгэх хүмүүс. Тэдэнд цаад болж болохгүй. Йо гэсэн үг вэ? Дестро эзэнтэн дагвал ихэл найдваргүй болно гэсэн үг үү? Кармон хантулсын түүхийг хайж болоод уншаарай. Чамд бодит үннийг ойлгуулах болно. Хүлээ. Шидэт мод Вектрасел. Тэгээд шидэт мангас рут. Одоо бол ойлгох юм нэг чалга. Хариуг нь хайж болох хугацаа хэрэгтэй байна. Элбийн туршил та? Би элбчин болохыг мөрөөддөг байсан. Элбээр мананг сарниулж чадах юм бол тосгон мань хуучин шиг хүн бүжгэнсэнд тосгон болж чадах байх. Тэрний төлөө л энэ бүхнийг хийсэн байх нэ? Гэхдээ элевчин болохыг мөрөөддөг байсан гэхээр одоо болчихсон юм уу? Аав маань энэ зочид буудлаа өвлж аваасаа гэж хүсдэг. Би их сургуульд элев шидэн суралцмаар байгаа ч чамд тийм авьяас байхгүй гэд байгаа. Тэр ч арай дэнд нэ? Оролдож үзэхгүй юм бол авьяас байгаагүйг мэдэх харахгүй штэ. Аавын маань хувьд зочид буудлаа ажиллах нь гол ажил нь. Намайг ийм туршилт хийдгийг мэдвэл уурлах байх. Тийм болохоор Та хоёр энд харсан зүйлээ хиндэж битгий хэлээрэй. Өөхүү! Энэ чинь ястаа мундаг багаж нутваа энэ та? Ноён жоог? Гүй, яаж орж ирсэн бэ? Эл биш хэд ашигал бол ийм юм амархан шүү дээ. Та элевчин юм уу? Гүй, би ч мочгүй Кармон хант улсын Монгар тех сургуулийн шилдэг төгсөгч юм шүү. Тэгвэл надад заагаад өгөөч. Исландорын аргаар талст болор хийх гэсэн юм аа. Гэхдээ болохгүй юм. Юу ашиглаж хийсэн юм бэ те? Энгийн хатгуурт халимны хатгуур. Хаанаас гаралтай юм? Юу? Мерзэнийг цэвэр биш байдаг болохоор хэрэглэхийг санал болгоддог уу юм. Тэрэнд орох нь Бургониагийн хэрэг хэрэгэлсэн дээр те. Аа, за. Шатаах зуух чинь. Энэ байна. Номон дээрээс харж байгаа тийсэн. Оо. Сайхан хийсэн байх шүү. Баярлаа. Та хоёрын яриаг тасалсанд үнэхээр уучлаарай. Төр хүлээж өгдөө.
Ноён жоок шиг чадвартай хүн энэ багжаар манан сарниулж чадах уу? Жаахан утгал байх. Гэхдээ яаж игээд болох вэ? Тэгвэл яаж игээд оролдол доо? Манан сарнчихвал найзуудыгаа олж чадна шүү дээ. Тэгвэл ноён жоокд итгээд унтлаа шүү. Үгүй. Хүлээгээрэй, хүлээ. Яасан бэ? Энэ манаг өөрийн гараар цайлуулмаар байна. Яагаад? Чамд ч гэсэн тосломж хэрэгтэй шүү дээ. Сайн чаддаг хүн байхад чи тослуулж болно шүү дээ. Тэрч тийм л дээ. Ямар нэг шалтгаан байгаамаа да. Үнэн дээ. Юу? Нэгэн тойрог зам дээр сүнс хөлөгдөжтэй уралдах гэж багчгүй. Юу нэ? Эксэд бидний баатар болох сүнс хөлөгдөж гарч ирэх болно. Дараа нь өнөөдрийн зодиос өөрөөр хэлбэл өрсөлдөгч. Аурайсэс гаралтай язгууртан 14-р Луис де Брогли. Монт карт машин Асса. Луис, хүчтэй хагаарай. Ялалтын алдар хүн диг өөрт чинь. Яг жараг алгаа энэ л эхлээд уралдана гэсэн шттэ. Битгий ингэж уурлаад байл да. Би сүнс энтерт үнэхээр дургүй гээд байж шттэ. Сүнс хөлөглөгч. Энэ уралдаанд ялагдвал чи чимээгүйхэн нөгөө ертөнц рүүгээ буцсан шүү. Болч бай. Удахгүй юм. Тэр чинь яг хүн шиг яриад байж шттэ. Гэхдээ би ялах юм бол та нар танд унахад бэлэн байгаарай да. Аимшигтай өрсөлдөгч байх нь. Ланселот, анхаарлаа сулруулж болохгүй шүү. Элдэд. Эхэл. Бидний сүнс хөлөглөгч чарахгүй л эхэллээс хүч бираа гайхуулж байна да. Гайхуу байлгүй. Хэрэгсэн цохилт. Хаца. Авоо юм гэж. Хөөрхөт. Дестройд. Ховрат, Мегароид. Юу? Тэр чинь мега комбото юм байна. Данселот, Мегароид. Антен хорхат нигарайт. Я ч газар бол галтай тагаа. Ланселот.
Азар багнын тулсанч хэдин хэсэг сарчглаа. Айгүй байлгүй. Та шатарын. Йоо гинэ. Ланселот хүссэн үедээ салж нээж чаддаг юм. Энд чинь л нууц арга байсан байна. Гэхдээ л тийм сайхан арга биш байна. Язгууртан гэхэд муухай юм аа. Лаура, Эйли, та хоёр хаана байсан бэ? Аа, тэрийг дараа нь хэлье. Тэр яах вэ? Бид хүн дагуулж ирсэн. Гүнчтэн! Одоо дуусгаад өгье. Санаа гарч нь болохгүй байха. Барьцсан та. Юу затоора? Сүнс хөдөлгөгчийг онцгой чадвар болох чөтгөр юм өрөм. Нэг л баригдах юм бол хөдөлж чадхаа байдаг аимшиг таарах шүү. Ийм юм гэж бас байха. Ингээд боллоо. Сэрээд цогт. Ланселот! Орло! Ялагч, сүнс хөлөглөгч. Ланселот, ухаараа. За, амаслаараа та хоёрыг там руу илгээйдэ. Трикий бол гэж байна. Дашаад өөртөө хамаагүй хүмүүсийг битгий оруул. Юу? Юу гэсэн үг юм бол? Трикий! Нэгдүгээр бүлгийн 20 дугаар анги төгсөв.